Багнуур зүүн өмнөд бүсийн цахилгаан төвөөс сүлжээ төрийн өмчит хувьцат компани харьяа Хэнтий цахилгаан төвөөс сүлжээ салбарын 20 жилийн ойд зориулв. Даяаршиж буй өнөөгийн нийгмийн хөдөлгөж хүч хөгжлийн хурдан суурн яахын аргагүй цахилгаан эрчим хүч билээ. Та бидний өдөр тутмын ажил амьдрал эрчим хүчтэй салшгүй холбоотойгоор урагшилж байдаг. Хүндрэлтний хэрэглээ өсөн нэмтийн хэрээр цахилгаан эрчим хүчний хэрэглэж түүнтэй холбоотойгоор зогсолтгүй өсөн нэмэгдсээр байгаа юм. Тэгвэл энэ өсөн нэмэгдэж буй эрчим хүчний хэрэглээг та бидэнд хүргэх, тасралтгүй найдвартай ажиллагаагаар ханган ажиллах хариуцлагатай бөгөөд эрхэм үүргийг хүлээсэн элч гэрлийн эзэдийн талаар энэхүү баримтат нэвтрүүлэгтээ өгүүлэхээр өндөр үдэ нээж байна. Элч гэрлийн эзэд. Их эзэн Чингис хааны өлгийн нутаг хамаг Монголын гал голомт хэмээн нэрийдэх дэлхийд данстай дуусашгүй түүх дундаршгүй баялгын эзэд болсон хан Хэнтийн нутагт эрчим хүчний салбар үүсч хөгжин өдгөө 51 дэх жилтэйгээ золгож байгаа бол төвийн эрчим хүчний системд холбогдсон Хэнтийн нутгийн иргэдээ 24 цагийн найдвартай цахилгаанаар хангаж эхлээд хэдийн 20 жилийн ойтойгоо учран золгоод байна. Хан Хэнтийн нутагта элч гэрлийг бадраах ариун үнсээ нэр төртөө ханган биелүүлж байгаа компанийнхаа Хэнтий салбарын нийт хамт олон энэ байгууллагын төвийг бүтээлчсэн үеийн ахмад буурлууд бидэнтэй хамтран ажилладаг харилцагч хэрэглэгч та бүхэндээ Монгол улсад эрчим хүчний салбар үүсэн байгуулсан түүхч 95 жил Хэнтий аймаг төвийн эрчим хүчний нэгдсэн системд холбогдсны 20 жилийн он баярын мэндийг өргөн төвшүүлье. Одоогоос 20 жилийн өмнө буюу 1997 оны 1 сарын 18-ны өдөр Баян-мөнх өндөр хааны чиглэлийн 110 кВт-ийн цахилгаан дамжуулах агаарын шугам ашиглалтанд орсноор Хэнтий аймаг төвийн эрчим хүчний нэгдсэн системд холбогдож Хэнтий цахилгаан төвөөс сүлжээ салбар үүсэн байгуулагдсан төвхтэй. Хэдүүгээ манай Хэнтий салбар Хэнтий аймгийн 17 сум, Чингис хаан хот, Сүхбаатар аймгийн 1 суманд оршин суух 10,500 хэрэглэгчийг цахилгаан эрчим хүчээр зохицуулалтаа хангах түгээх үйл ажиллагаагаа амжилттай хэрэгжүүлэн ажиллаж байна. Жил дунджаар манай Хэнтий салбар 36 орчим сая кВт цахилгаан эрчим хүчийг хэрэглэгчид орлуулдаг ба жилд хэрэглэгчийн цахилгаан эрчим хүчний найдвартай ажиллагааг хангах цахилгаан эрчим хүчний чанарыг дээшлүүлэх зорилгоор 520 орчим сая төгрөгийн хөрөнгө оруулалт, их засвар, техникийн болтын арга хэмжээний ажлыг амжилттай гүйцэтгэн ажиллаж байна. Он жилдээ манай Хэнтий салбарынхан дэлхийн банкны санхүүжилтээр Чингис хаан хотын нам хөтлийн хойролт хөлжийг шинжлэх 6.7 тэрбум төгрөгийн өртөг бүхий хөрөнгө оруулалтын ажлыг эхлүүлэхээр бэлтгэл ажиллаа хөрөнгө хангаад байгааг дуулахад тавтаа байна. Манай Хэнтий салбарын цахилгаан төвөөс сүлжээ салбарын хамт олон зүүн бүсийн хөгжлийн хөтчин байж хэрэглэгч хамт олноо дэдэлсэн тэргүүлэг компани байх гэсэн компанийнхаа эрхэм зорилгыг амжилттай хэрэгжүүлэн ажиллаж чадж байна. Манай Хэнтий салбарын манай компани хамгийн эрхэм үн цөл болсон салбарынхаа ажилтан албан хаагчид та бүхнийхээ гэр бүлд Хэнтий аймагт эрчим хүчний салбар үүсэн байгуулагдсны түүхт 20 жилийн он баярын мэндийг дахин хүргэж та бүхэндээ эрүүл энх, ажлын амжилт, аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Тэртээ 1966 онд бүгд найрамдах Монгол Ард улсын сайд нарын зөвлөлийн тогтоолоор орон нутагт эрчим хүчний үйлдвэрүүдийг байгуулахаар заасны дагуу Тус аймгийн 10 дугаар баз, барилга угсралтын контор, гар үйлдвэрлэлийн артел зэрэг томоохон албан газруудад ажиллаж байсан эзэд станцууд түүний шугам сүлжээнүүдийг нэгтгэн мөн оны 4-р сарын 5-ны өдрөөс 382 мянган төгрөгийн үндсэн хөрөнгөтэй жилдээ 468 мянган кВт цаг цахилгаан эрчим хүч үйлдвэрлэж 260 мянган төгрөгийн борлуулалт хийх төлөвлөгөөтэй эрчим хүчний үйлдвэрийг байгуулан дизелчин, монтер, байцаагч, нэгтлэн бодогч, няруу, механик, дарга гэсэн 31 хүний орон тоотой аж ахуйн тооцоогоор ажиллаж эхэлсэн байна. Мөн оны 10 дугаар сард Улаанбаатар хотын эрчим хүчний удирдах газраас 4-д 3052 маркийн 270 кВт-ийн чадалтай дизель генератор 1, 6 кВт-ийн хүчлийн 2.9 км урттай хүчлийн шугам, 560 кВт-ийн чадалтай өсгөх 1, бууруулах 5, бүгд 6 дэд станцыг барьж ашиглалтанд оруулснаар 720 кВт-ийн суйрлагдсан хүчин чадалтай
өндөр нам хүчлийн 5 км шахам шугам сүлжээтэй. Цахилгаан эрчим хүч хэрэглэгчдийг 24 цагаар тасралтгүй. Гурилт жилийн үйлдвэрийг өөдний үйлдвэрэл дулаанаар хангадаг болсон. Үйлдвэр үйлчилгээнд тоо, чанарын ахиц гарч тухайн жилийн төлөвлөгөөг дагуулan биелүүлж байжээ. Би Хэнтий аймгийн эрчим хүчний үйлдвэр анх 1972 онд дагалдан дийдэл чингээр орж ирсэн. Тэрнээс хойш өдөөгүй 34 жил ажиллаад одоо өндөр насны тэтгэврт гарсан. Намайг анх ороход аймгийн дизелийн станц гэж 3-4 дизелтэй жижигхэн байгууллага байсан. Тэрнээс хойш жил ирэх тутам хүчин чадал нь өсөн нэмэгдсээр байгаад 1997 онд төвийн эрчим хүчний системд холбогдсон. Ингэснээр бол Хэнтий аймгийн иргэд, хөдөлмөрчид, аж ахуйн нэгж байгууллагыг цахилгаан эрчим хүчээр найдвартай хангах боломжтой болсон юм аа. Энэ 50 жил, 20 жилийн хугацаанд энд ажилласнараа бид бол маш их бахархдаг. Яагаад гэвэл хүн ардаа цахилгаан эрчим хүчээр найдвартай хангах ажил зүтгэж байсандаа бахархаж баярлж явдаг та. Ингээд 20 жилийн хойг тэмдэглэж байгаа цахилгаан түгээх сүлжээ салбарынхаа хамт олон тэдний удирдлагууд, тэдний гэр бүл өр хүүхдэд нь энэ хороогийн хамгийн сайн сайхан хүний хүсэн мөрөж ажилд нь өндөр амжилт, амьдралд нь сайн сайхныг хүсэн мөрөөё. Өдрөөс өдөрт өсөн нэмэгдэх Өндөргаан хотын цахилгааны хэрэглээг хангах, цаашлаад бусад сум суурин газрууд, уулуурхайг холбосон томоохон дэд бүтцийг бий болгох ажил 1995 оны улсын төсөвт санхүүжилтэн суугдсанаар барилга, бүтээн байгуулалтын ажил нь эхэлж, улмаар 1996 оны улсын төсвийн хөрөнгө оруулалтын төлөвлөгөөнд үлдэгдэл их усүр бүрэн төсөөлөгдөж, энэхүү бүтээн байгуулалт эрчимтэйгээр урагшилсан. 1997 оны 1-р сарын 8-ны өдөр 110 кВт-ийн цахилгаан дамжуулах агаарын шугам дэд станцууд хүчтэй залгагдаж, Хэнтий аймгийн төв Өндөргаан хот төвийн эрчим хүчний төвлөрсөн системд холбогдсон. Багнуур зүүн өмнөд бүсийн цахилгаан түгээх сүлжээ төрийн өмчит хувьцаат компани цахилгаан түгээх сүлжээний Хэнтий аймаг дахь салбарыг нэн шин түүх бичигдэж эхэлсэн билээ. Энэхүү үсэд тухайн үеийн аймгийн засаг дарга Чимэд Цэрэн, Балтан дорж, Орлогч Бэлжээ Батмүх, одоогийн аймгийн засаг дарга тухайн үеийн улсын хурлын гишүүн Гамбямб, өрнөх улсын үйлдвэрийн газар, эрчим хүчний эзэн үйлдвэрийн удирдах болон инженер техникийн ажилтнууд зэрэг олон хүмүүс хүч хөдөлмөр, оюун ухаан зүтгэлээр зориулж байсныг тэмдэглэх нь зүйтэй юм. Хан Хэнтийн ард зам олон элчгэрэлтэй золгож төвийн эрчим хүчний системд холбогдсон түүхт байгаа. Хэнтий аймгийн цахилгаан түгээх сүлжээ салбарын хамт олондоо 20 жилийн баярын мэндийг төвшүүлье. Өдгөөгөөс 20 жилийн тэртээ хэнтийчүүд бид Багнуур дүүргийн эрчим хүчний үйлдвэр тулгуурсан 100 өмнөд бүсийг чиглэсэн өндөр хүчлийн агаарын шугамд холбогдсон цахилгааны найдвартай их усүрээр хангаж байсан билээ. Тухайн үед улсын хурд гишүүнээр ажиллаж байх үед энийг би Хэнтий нутагтаа цахилгаан дамжуулах агаарын шугам татах ажлыг онцгойлон барьж хөөцөлдөж байсан үеийг тод санагдаж байна. Энэ ажлыг гардан хөөцөлдөж улсын төсөвт тусгуулах хөрөнгө мөнгөний асуудлыг шийдвүүлж байсан цаг үе саяхан мэт санагдаж байна. Хэнтий хүндрэлтний хөгжлийн хурцсуур эдийн засгийн тулгуур дэд бүтцийн томоохон салбар амьдралын нэгэн чухал хэрэгцээ бол эрчим хүчний салбар билээ. Та бидний өнөөдрийн бүхий л хэрэглээ цахилгааны тасалдалгүй найдвартай ажиллагаанаас хэдийнэ хамааралтай болсон гэдэгтээ хэн ч марахгүй. Тэгвэл хан хэнтийчүүд биднийг тасралтгүй урсах гэрлийн урсгалаар ханган орчин цагийн хөгжил дэвшилтэд хөл нийлүүлэн алах боломжийг олгохын тулд унтахноор идэх хоолоо хагаслан умартан зүтгэж Багнуур зүүн өмнөд бүсийн цахилгаан түгээх сүлжээ төрийн өмчит хувьцаат компани харьяа Хэнтий цахилгаан түгээх сүлжээ салбарын хамт олон эрчим хүчний салбарынхны маань түүхт энэ өдрүүдэд тохиож байна. Элч гэрлээр амьдралыг тэтгэж эрхэм үсээрээ түмэндээ хүндлэгдсэн Хэнтий цахилгаан түгээх сүлжээ салбарын хамт олондоо 20 жилийн ойн баярын мэндийг дахин хүргэхийн ялдамт тус салбарын үе үеийн ажилчин албан хаагчид тэдний гэр бүл үр хүүхдэд та бүхэнд амьдралд нь аз жаргал, ажилд нь өндөр бүтээл хүсэн өрөөж эзэн бүгдийн үлгийн нутгаа элчгэрлээр мөнхөд гээгүүлж байхын үлзийтэй өрөөлийг өргөн дэвшүүлье. Хэнтий цахилгаан түгээх сүлжээ салбар нь 1997 оны 1-р сарын 8-нд
110 кВт-ийн цахилгаан дамжуулах агаарын шугамд холбогдсноор бүтцийн өөрчлөлт хийгдэж, дэд бүтцийн яамны сайдын 1997 оны 2 дугаар сарын 15-ны өдрийн 42 тоо тушаал Багнуур цахилгаан шугам сүлжээний газрын даргын 1997 оны 2 дугаар сарын 21-ний өдрийн 16 тоо тушаалаар Хэнтий цахилгаан төгс сүлжээ салбар байгуулагдаж үйлчлэх хүрээ өргөжсөн бөгөөд жилд дунджаар 16.8 сая кВт цахилгаан эрчим хүчийг дамжуулан борлуулах үйл ажиллагаагаа 57 ажилтан ажиллагсадтайгаар Хэнтий аймгийн төв, Бэрх тосгон, Чандганы нүрсний уурхай, Мөрөн, Улзийд, Баян худаг, Баян мөнх сумдад явуулж эхэлсэн байна. Салбарын үйлчлэх хүрээ жилээс жилд өргөжин тэлж 1998 онд Бэрх тосгон, 1999 онд Өмнө дэлгэр сум, 2000 онд Гурван Баян, Баднуур сумын дэд станцууд ашиглалтанд орсон бол 2001 онд шинжлэгдэн батлагдсан эрчим хүчний тухай хуулийг хэрэгжүүлэхээр бүтцийн өөрчлөлт хийгдэж Багнуур зүүн өмнөд бүсийн цахилгаан төгс сүлжээ төрийн өвчт хувьцаат компани гүйцэтгэх захирлын 2001 оны 8 дугаар сарын 17-ны өдрийн А2 тоо тушаалаар Хэнтий цахилгаан төгс сүлжээ салбар болон өөрчлөгдсөнөөс хойш Баян овоо, Баян адраг, Биндэр, Бачрээд, Дадал, Нойрлон сумдыг төвийн эрчим хүчинд холбог Хэнтий аймгийн бүх сумд нэгдсэн сүлжээнд холбогдож тасралтгүй найдвартай цахилгаан эрчим хүчээр хангагдах сайхан боломж бий болсон юм. Түүнчлэн 2013 онд Сүхбаатар аймгийн Түмэн цогц сум эрчим хүчинд холбогдож өөрийн сумдаас гадна Зэрэгэлдээ аймгийнхаа сум суурин газрыг цахилгаан эрчим хүчээр ханган ажиллаж байна. Миний үеих 2001-ээс 2015 онд Хэнтийн цахилгаан төгс сүлжээ салбарын даргаар ажиллаж байлаа. Намайг ажиллаж явах хугацаанд Хэнтий аймгийн бүх сумд төвийн эрчим хүчний системд холбогдох нүүрх ажлын ад хамт олонныхоо хичээл зүтгэлийн үр дүнд гарч аймаг маань улсад анхны бүх сумд нь эрчим хүчинд холбогдсон аймгаа тодорч бид хамтдаа энэхүү баяраа 2008 онд тэмдэглэж байсан цаг саяхан мэт санагдж байна. Энэ амжилтаараа бахархын зэрэгцээ сумдын дотоод шугам сүлжээний шинжилтүүдийг хийх, техникийн засвар үйлчилгээг гүйцэтгэх, технологийн зөрчил саатлыг бууруулах ажлыг шат тараатаар гүйцэтгэж жил бүр багасгаж ажилласны үр дүнд манай хамт олон тасал саатлыг буурч аваар өсөлгөөр ажиллаж байсан. Манай хамт олон ажил мэргэжилтэй чадварлаг төдийгүй ард түмнийхээ өмнө хүлээсэн үүргээ нэр төртөө биелүүлж гар нийлэн ажилласны үр дүнд 2001, 2012, 2013, 2015 онуудад компанийнхаа тэргүүний салбараар шалгарахаас гадна 2003 онд Гэрлийн сумын шилдэг хамт олон, 2005 оны Хэнтий аймгийн шилдэг хамт олон, 2008 онд Монгол банкны шилдэг харилцагч байгууллага, 2009, 2011 оны нийгмийн даатгалын шилдэг шимтгэл төлөгч байгууллагаар шалгаж байсан билээ. Манай Хэнтийн салбарт ажиллаж байсан үеийн автууд, надтай мөр зэрэгсэн ажиллаж байсан хамт олон, одоо ажиллаж байгаа инженер техникийн ажилтан ажиллагчдаа та бүхэндээ 20 жилийн баярын мэнд хүргэхийн яламд амьдралд нь ад жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Манай хамт олон амжилт бүтээлтэй ажиллаж байгаа нь өнгөрсөн 20 жилд биднийг удирдах байсан үеийн удирдлагуудыг удирдан зохион байгуулах чадвартай салшгүй холбоотой билээ. Энэхүү 20 жилийн хугацаанд дам даржаагийн цэрэн дам, жигмэд дөржин Улзий сайхан, Чулуунбаатарын оюун бол зэрэг удирдлагууд удирдан зохион байгуулж байсан бол өдгөө салбарын дараагаар Хаян Хэрвагийн ганц чулуун ажиллаж байна. Багнуур зүүн өмнөд бүсийн цахилгаан төгс сүлжээ төрийн өвчт хувьцаат компани харьяа Хэнтий цахилгаан төгс сүлжээ салбар нь анх 1997 онд байгуулагдсанаас хойш өнөөдөр 20 жилийн ойтойгоо золиож байна. Манай салбар одоогоор 8 хэсэг нэгж 109 ажилтан албан хаагчтайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Үйлчлэх хүрээ хөгжин тэлж Хэнтий аймгийн харьяа 13 сум, 6 баг тосгон, Сүхбаатар аймгийн 1 сумын нийтдээ 11,000 орчим хэрэглэгчдэд цахилгаан эрчим хүчийг түгээж ажиллаж байна. Түгээлтийн алдагдлыг жил тутам бууруулж өнөөдөр алдагдал 11%-тай, борлуулсан цахилгаан эрчим хүчний хэмжээ жил бүр өсөж 4.8 тэрбум төгрөгийн борлуулалтын орлогыг төлөвлөж ажиллаж байна. Засварын ажлыг бид оновчтой төлөвлөж чанартай гүйцэтгсэний үр дүнд тасралт, технологийн зөрчил жил ирэх тусам буурж хэрэглэгчдэд үзүүлэх үйлчилгээ улам чанартсаар байгааг хэлэхэд таатай байна. Улс орон нутгийн хөгжлийн болоод аюулгүй байдлын чухал салбар болох эрчим хүчний салбарт сэтгэл оюунаа зориулж ажиллаж ирсэн эрхэм хүндэт Ахмад буурлууд
Золгон чавлагийн нэр төртөө авч байгаа залуу хаач үеийнхэнд гэрүүлэнх сайн сайхныг хүсэн өрөөж Монгол улсад эрчим хүчний салбар үүсгэсний 95 жилийн Хэнтий аймгийн эрчим хүчний нэгдсэн үйлдвэрийн 51 жилийн Хэнтий цахилгаан дугуйх сүлжээ салбарын 20 жилийн баярын мэнд хүргье. Тус хэсэг нь салбарын хэмжээнд хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн менежментийг нэвтрүүлэх, аюулгүй ажиллах, ажлагчдын мэдлэг чадварыг дэвшүүлэх арга барил сургах, үнэлэх, техник тоног төхөөрөмжийн ашиглалт аюулгүй ажиллагааны байдал, ажилчдын аюулгүй ажиллагааны дүрмийн мөрдлөлтөнд хяналт тавих, ажлын байрны эмх цэгц, зохион байгуулалтыг сайжруулах арга хэмжээнүүдийн хэрэгжилтэнд үнэлгээ өгч ажилладаг юм. Захиргааны хэсэг нь хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн инженер, хүний нөөц сургалтын инженер, бичиг хэргийн эрхлэгч, архивч, үйлчлэгч гэсэн 5 хүний бүрэлдэхүүнтэй. Багнуур зүүн өмнөд бүсийн цахилгаан төгс сүлжээ төрийн өмчит хувьцат компани Хэнтий цахилгаан төгс сүлжээ салбарын 155.7 сая төгрөгийн эргэлтийн 16 тэрбум 812.9 сая төгрөгийн үндэсэн нийт 16 тэрбум 968.6 сая төгрөгийн хөрөнгөтэйгээр хэрэглэгчдийг цахилгаан эрчим хүчээр хангах түгээх үйл ажиллагааг биелүүлэн амжилттай ажиллаж байна. Энэхүү амжилтын нэгэн гол тулгуур нь санхүүгийн хэсэг билээ. Санхүүгийн хэсэг нь ахлах нэгтлэн бодогч, эдийн засагч, тооцооны нэгтлэн бодогч, борлуулалтын нэгтлэн бодогч, яруу үсэн бүтцтэйгээр Хэнтий аймгийн 17 сум, Сүхбаатар аймгийн Түмэн цогц сумыг цахилгаан эрчим хүчээр хангах түгээх үйл ажиллагааны санхүүгийн бүртгэл, төлөвлөлт тооцооны ажлыг гүйцэтгэдэг юм. Тус хэсэг нь нийт хангах үйл ажиллагааг хариуцсан менежер, борлуулалтын инженер, байцаагч мончоор, газ, данс хөтлөгч, тоолуур цэнэглэгч, тоолуурын засварчин, тоолуур тохируулагч гэсэн нийт 39 хүний бүрэлдэхүүнтэйгээр ажиллаж байна. Мөн салбарын харьяа 19 сум суурин газарт байрлах 894 гаруй аж ахуйн нэгж байгууллага, 10,100 гаруй айл өрхөд, жилд дунджаар 40 сая кВт цаг цахилгаан эрчим хүч борлуулж 4.8 тэрбум төгрөгийн орлого оруулан ажиллаж байгаа бөгөөд 2010 оноос хойш сар бүр нэгж төгрөгийн үлдэгдэлгүйгээр ажиллаж зүй бус алдагдлыг жил тутамд 1.8% бууруулсан амжилттай хамт олон билээ. За би 1994 онд эрчим хүчний нэгдсэн үйлдвэр гэж байхад дизель цахилгаан станцын самбарчин гар анх ажилд орж исэн. Тухайн үед үе үеийн ахмад ажилтнууд үеийн найз нөхдөд мөр зэрэгсэн ажлууд ихийг сурч мэдэж авч байлаа. Тэгэхээр тухайн үеийн ахмад ажилтнаараа их бахархаж байлаа. За одоо би тус салбартаа байцаагч мончороор ажиллаж байна. Энэ салбартаа би тасралтгүй одоо 24 дахь жилдээ ажиллаж байна. За тэгээд салбарынхаа бүх ажилчид албан хаагч та бүхэндээ баярын мэнд хүргэж эрүүл мэндийн хаалцал хамгийн сайн самхныг хүсье ярая. Шуурхай үйлчлэгний хэсэг нь салбарын ашиглалт, шуурхай ажиллагааг хоногийн 24 цагийн турш цаг тутмын нэгдсэн үйл ажиллагаагаар шуурхай зохицуулж, тасралт, сааталгүйгээр ажиллах зорилт тавин ажилладаг. Салбарын хэмжээний бүх хүчлийн түвшний нийт 175 дэд станцын хэвийн найдвартай ажиллагаанд хяналт тавин ажиллахаас гадна бүх тоноглолын ашиглалт үйлчилгээ, аюулгүй ажиллагааг хариуцсан ажиллаж байна. Мөн үндэслэг үйлчилгээг хуваарийн дагуу бүрэн хийж, ашиглалтын түвшин дээшлүүлэх ажлыг тухай бүрэн чанартай хийж гүйцэтгэх нь осол төгссөн тохиолдолгүйгээр ажиллаж ирсэн туршлагатай хамт олон юм. Засварын хэсэг нь ашиглалт засварын инженер, эрхлэн хамгаалалтын автоматик хэмжилт туршилтын инженер, засварын мастер, засварын 8 монтер гээд нийт 11 хүний оронтоотойгоор ажиллаж байна. Тус хэсэг нь салбарын харьяа 35 кВт-ийн 458.48 км цахилгаан дамжуулах агаарын шугам, 35 кВт-ийн 22 дэд станц, 6-аас 20 кВт-ийн 558.7 км цахилгаан дамжуулах агаарын шугам, тэг 4 кВт-ийн 168.9 км цахилгаан дамжуулах агаарын шугам, тэг 4-6-аас 20 кВт-ийн нийт 160 дэд станцад төлөвлөгдсөн их засвар, тэц баг,
урсгал засварын ажлуудыг графикт хугацаанд хөдөлмөрийн аюулгүй байдлын осол зөрчил гаргалгүй, аюулгүй ажиллагааны дүрм, техник ашиглалтын дүрмийг мөрдлөг болгон чанартай хийж гүйцэтгэдэг салбарын зүрх болсон хамт олон юм. Мөн 2017 онд Хэнтий аймгийн Бэндэр Өмнө Дэлгэр сумын тэг 4, тэг 22 кВт-ийн модон толгууртай агаарын шугамыг төмөр бетон толгуур бүхий сэв шугамаар өргөн шинжлэх ажлыг хийж гүйцэтгэхээр ажиллаж байна. Тээврийн үйлчилгээний хэсэг нь 11 хүний бүрэлдэхүүнтэйгээр салбарын автогараж, гагнуур токер, сантехник, автомашин, халуун ус саун, цайны газар, туслах аж ахуйг хариуцсан ажилдаг салбарын чухал хэсэг билээ. Тус хэсэг нь тусгай тоног төхөөрөмжтэй 2 автомашин, хой ширхэг ачааны автомашин, суудлын 4 автомашинтайгаар ажил үйлчилгээгээ явуулж байна. Бид хариуцсан техникийнхээ үзлэг үйлчилгээг тогтмол хийж, эвдрэл гэмтэл гарсан тохиолдолд шуурхай засварлан машин механизмын бэлэн байдлыг хангах үүргээ бүрэн биелүүлэн ажиллахаас гадна салбарын туслах аж ахуй болох малаас гарах ашиг шимийг нэмэгдүүлэх, чанарыг сайжруулах бодлого барин ажиллаж, компанийнхаа цайны газарт магас үн нийлүүлэхээс гадна манай хамт олонний санаачлалгаар тохижуулсан жирижүүлэлтийн танхимыг хариуцсан ашиглалтанд хяналт тавин ажиллаж байна. Эдгээр хэсгүүдээс гадна 35-15 кВт-ийн баян надраг болон 35-6 кВт-ийн бэрх тосгоны дэд станцууд зүүн болон хойд бүсийн зангилаа болон үйл ажиллагаагаа явуулж байна. Эдгээр дэд станцууд нь дээрх сумдаас гадна Батноров, Баянова, Нориглон, Бачирээд, Дадал, Бэндэр зэрэг сумдын 3174 өрх 314 аж ахуй нэгж байгууллагыг цахилгааны эрчим хүчээр хангах найдвартай ажиллагааг ханган ажилладаг билээ. Монгол Рос цэвтмэт нэгдлийн санхүүжилт дээр 1998 онд бэрх тосгоны 35-6 кВт-ийн дэд станц ашиглалтанд орж байсан бол 2005 онд Баян надраг сумын 35-15 кВт-ийн дэд станц ашиглалтанд орсноор Хэнтий аймаг Монгол улсад бүх сүм суурин газартаа төвийн цахилгааны эрчим хүчээр холбогдсон анхны аймаг болж байсан билээ. 1997 оны 3 сарын 7-нд Хэнтий бэрхий урхай ажиллаж байгаа үед найжгаад төвийн нэгсэн эрчим систем борлуулалтанд холбогдсон. Тэгээд ил сонсгосоогоод 1990 оны 8 сарын 1-нд бэрх шалгалжны хэсэг гэж Хэнтий салбарын харьяаг ойлгоод тэнд анх материал ажилласан. За би одоо энэ ажил хугацаанд бол хэсгийн монтер, хэсгийн мастер, спикер техникийн зэрэг ажлуудыг өнөөдөр хүртэл хийж ажиллаж явж байна. За манай хамт олон бол маш эвсэг гэрэлтэй ажил үйлсийг гүйцэтгэдэг энэ бэрхтийнхаа ард гэдгийг илчгээлээр хангаж байгаа маш их бахархаж явдаг. Бидний ажил үйлсийг дэмжиж явдаг салбарын удирдлага болон одоо компани удирдлага нийт хамт цаашдаа эрчим хүчний байгууллага үүсгэсэн 95 жилийн нэгдсэн сүнс болсон 20 жилийн баярын мэнд төвшүүлье. Хэнтий салбарын хамт олон ойгоо өгсөн олон бүтээлч ажил өрнүүлсний нэг нь жил бүр улам жил болгон зохион байгуулагддаг компани аврал шалгаруулах спортын баг наадмыг Чингис хотод 4-р сарын 6-7-ны өдрүүдэд зохион байгуулсан юм. Хэмжих ажилчдын эрүүл мэнд, бие бэлтрийг хөгжүүлэх, бие нэгдэл, нөхөрсөг уур амьсгалыг бүрдүүлэх, багаар ажиллах чадварыг нэмэгдүүлэх зорилгоор компани хэмжээнд спортын их наадмыг жил болгон уламжлал болгон зохион байгуулдаг билээ. Энэ удаагийн спортын их наадам Монгол улсад эрчим хүчний салбар үүсэж байгуулагдсны 95 жилийн Хэнтий цахилгаан төвийн сүлжээ салбар үүсэн байгуулагдсны 20 жилийн жил зохион байгуулагдж байгаараа онцгтой байна. Энэхүү спортын их наадамд компани харьяа салбарын нийт 518 ажилчдыг төлөөлж 140 гаруй хүний бүрэлдэхүүнтэй баг тамирчид сагсан бөмбөг, гар бөмбөг, шатар, хэрээний тенс, даард гэсэн 5 төрлөөр хурд хүч авхаал самбаага сорин мөрсөлдөж шилдэгэ шалгаруулахаар Чингис хотноо хүрэлцэн ирээд байна. За компани авраг шалгаруулах спортын их наадмыг амжилттай зохион байгуулж байгаа Хэнтий салбарын хамт олон зохион байгуулах комист талархал илэрхийлэхийн зэрэгцээ нийт хамт олон баг тамирчтай спортын амжилт хүсч Багнуур зүүн төслийн захиргаан төвийн сүлжээ төрийн өмчит компани спортын 14 дугаар их наадам
нэгс нэмэгдэв. Энэхүү баг наадамд манай хамт олон өндөр амжилт үзүүлэн оролцож багаараа тэргүүн байр эзэлсэн сайхан амжилтыг үзүүлсэн юм. Мөн түншлэн манай хамт олон компани болон орон нутгийн чанартай тэмцээн уралдаануудад тогтмол оролцож өндөр амжилтуудыг үзүүлдэг билээ. Жишээлбэл бид 2001-2002 оны аймгийн аврал шалгаруулах волейболын тэмцээний 1-р байр, компани аврал шалгаруулах волейболын тэмцээний жил бүрийн тэргүүн болон дэд байр, сагсан бөмбөгийн тэмцээний тэргүүн дэд байруудыг эзэлж спортын олон төрлөөр компаниг хошуучлан шилжин явах цомыг хадгалж үлдсэн шилдэг хамт олон юм. Манай хамт олонны дундаас төрийн дээд шагнал хөдөлмөрийн гавьяаны улаан төвийн одонд 1, алтан гадас одонд 10, хөдөлмөрийн хүндэт медальт 12, эрчим хүчний тэргүүний ажилтнаар 29, эрчим хүчний яамны хүндэт жухаар 39 хүн шагнагдсанаас гадна компани авраг, салбарын шилдэгүүд олноороо төрөн гарсан байдаг билээ. Түүнчлэн манай хамт олон ажил үйлсээрээ компани хошуучлан ажиллаж 2001, 2012, 2013, 2015 онуудад шилдэг салбараар шалгарч байснаас гадна 2003 онд Хэрлэн сумын шилдэг хамт олон, 2005 оны Хэнтий аймгийн оны шилдэг хамт олон, 2008 оны Монгол банкны шилдэг харилцагч байгууллага, 2000-аас 2011 оны нийгмийн даатгалын шилдэг шимтгэл төлөвч байгууллагаар шалгарч томоохон амжилтуудыг үзүүлсэн тэргүүнний хамт олон билээ. Их түүхийн голомт эзэд эдсэн өлгийд элч гэрлийг түгээх гэгээн үйлстэй өдөр шөнийн алхамдч үүрэг авсан мөрдөсгүй цэрэг эрчим хүчний салбарын хамт олонныхоо хийсэн бүтээснээс цугсхан дуртахад ийм байна. Жилийн дөрвөн улирлын алхамдч түмэн олонныхоо төлөө хүлээсэн үүргээ нэр төртөө биелүүлж саргүй шөнөгч нартай өдөр шиг гэрэлтүүлэх та бүхний минь ариун үйлс ажил бүтээл улам бүр дэвжин дээшилж хөгжил дэвшлийн их замд хөл нийлүүлэн алхах хүн бүрийн хүслийн чандыг биелүүлж байх болтугай. Хүчин гэрэлд судар эргүүлсэн Монгол улс хүмүүний орчнодоо мөр зэрэгцэн алхах, шинжлэх ухаан, техник технологийн олон дэвшлийг цагааталгүй хэрэглэж, цахилгаан эрчим хүчээр цэнэглэгдэн та бидний өдөр тутмын амьдрал өрнөж байна. Энэхүү хэрэглээг тогтмол цагааталгүй хүргэж, эрчим хүчний урсгалаар эргэх амьдралыг холбодог, эгнэшгүй үйлсд баатруудаа гэрлэр амьдрал тэтгсэн гэгээн үйлстэй улам дэлгэрч, ард зооныхоо амьдралыг алтан урсгалаар үргэлж тэтгэхийн үлзэтэй өрөөлийг өргөн энэхүү нэвтрүүлгээ жаргая. 20 оног өртүүлсэн та бүхний үйлс 20 зууныг өртөөлөх мөнхийн гэрэл байгаав.